А за. Grumble with Little Body Pro Family. Cameron is in jail. Новшин битгэх Fruit Loops нэгээр висэн ашиггүй огнодынхаа зарим дээр нүгэл дэвсэн миний хэлэх үгс хял дууг зүгт микрофон чихэн дээр шаан үргэлж хөдлөн жаас тунаа ма home boys унан Rolls Royce биш харин хулан цагаан хурдан Mazda микрофон мүзэнгэ би тэр бас хамуудар яг баян яг дийлхээс шиг трап шиг дууг шиг хослуулан чиг үглэн бас дуулан чиг зангаа үргэлжлүүлэн уус шиг хамаагүй тэнэгт жилэр чи тэрүүгээр дуус шиг гिचэнэл бараа дуусан чиг үлдэн хариуцлага ухамсрыг аль хэдийн ууланд ороо гэсэн чамд таалагдаагүй байз чиний сууны мой бас бүгд надад хамаагүй миний дуунууд бүгд новш би өөрөө тэнэг биш та заа юу. Yo, энэ бол миний сонгосон зам өөрийн гараар босгосон ган надад үр дүн хэрэгтэй амьдралыг би ойлгосны цаана өдий зэрэгтэй бүхнийг хийхэд тэнчүү доош цаана би өөрийн хараа зүг чигтээ дамд орж ин доош нэг бацаан. Барж бай аль бушуу намайг 2 тийш 8 2 тийш 8 2 тийш 8 хөдөлгөөн хөгшөөн зүгээр салан задгай машинч бай байшинч бай амьтан хүний гайхсан харц марцнаас бүвэ 2 тийш 8 2 тийш 1 цохиндох цусан хангамж нэмэгдэж байна. Тэгэл speed drill байж л байна. Или бала царай шаатан тэнд сууж л байна. Удаа хэмнэлтэд энд явж л байна. Данж бүжиглэхэд бид энд согтуу байна. Тиймээс босоо зүгээр хоёр тишээ найгъя. Задгаа хувцастай охид рүү дайръя. Хэл амаа дайлтруулан тэднийг найръя. Болохгүй бол зүгээр эндээс би зайлъя. Миний стайл, миний rhyme, миний flow амьдралын хэв маяг лойжсон философи. Охин бүсгүйчүүд минь битгий онгон тоорой үргэлж welcome шүү манай тоноорой. Young DJ baby бусан айл гудмар гэлтэн гажиг зүйл бодож яван татвар хоо тахад бэрхтэн хүсэн хоод Улаанбаатар төмрүүдийн цуван дотор ноён доктор залуу бусдыг ажиглаан намайг ажиглаан гаруй доош нь хийхийг оролдоно хичээс маяглаан нэр минь зохиж явна хооронд нь сашаалын оронд нь шүмш байдаг цолонд нь намайг муулах гарууд яг л луулын буг шиг урамдан. Шоучин бол миний нэр, диско болон миний гэр, фигүр гэж миний гарт, энэ бүхэн бол нэрийн карт. Би нэг нацгаа найз, зогтон нэргэн сонсол Мишель. Харин өглөөнөөс хойш намайг зовдог зүйл бол хичээл өдөр өдрөөр. Би өөрийнхөөрөө үргэлжлэж явна. Та нарын хүсэж байгаа зүйлийг өөрийнхөөрөө шүмэн. Би хоёр тэг нэг зургаа гин нэгin хэсэг миний хоолой миний rhyme. Хөгж би нэгэн зэмсэг би. Охидын харсын төлөө дуулдаг Justin Bieber биш их нууд харан шаадаг Монгол рэпер биш. Чөлөө дууран бүтээлч өөрийнхөөрөө тусгана. Йоо энэ чи миний хамууд үргэлжлүүлэн уусгана. Охин минь надад зүг бүүч. Ойртол намайг дагаад яв. Би чамайг тулан Улаанбаатарын можуудыг арав гайхан танихтайгаа дуугийн үргэлж чам гिचинүүдийгээ тамхитайгаа би жоохон уусан ариг доошо буусан надад гараж хэрэгтэй миний авто буусан чүнжин чамаар дайлуулна тайлуулна түмэн олон тус өргөсөн чи бараг л Далай лам орон доторх шидтэй харанхуй амжил шүнжин халамжил халуухан хүнжил охид намайг хэлэн дуугийн үнэ хөөрцөн одоо яа гэх вэ машин ингээ төөрцөн амьтан байгаа юм үнийг мэдсэн мөртлөө чи яагаад миний өмнө алцаага ингээд дэлгээ дэвтэж байгаа юм Ромео Жулиета ер нь бол худлаа да. Яриа чи минь жоохон мурлаа да. Хөл хөл таз. Хөл хөл таз. За бо бо. Оси Йоо оси. Дахилт нь дуусна. Яг дахилтын хэсэг гэж байна. Боолны дараа би гарах. Йоо, өмнө нь би лалын писта байдаг байсан хүмүүс мэднэ. Өөрийн хэсэг ингэв зүггүй мөнгөс нэртэй ширтээ. Өдөржин гүмхэрлэг гунтан чих юмгүй та цааш ширтэл. Хүмүүсэн хувцас минь хуучин гүмтүүдэл халтар хэртэй. Америкт амьдардаг гудамжинд сурсан халтар хэлтэй. Аав ээж минь надад сайхныг хүсдэхдээ маргалдахгүй л дээ. Авсан хэдэн цалингаараа би таймыг хоолой эргүүлээд амиа чирээд явбал их юм тэжээх малтай гэр бүлээ. Хичээл сургууль түлшиг явбал хэзээ би нэгийг хүлнэ. Хичээл насанд хүрчээд гонжоо өмсөөд би мөнгө хүүлнэ гэсэн мөрөөдөл надад чихээс салавч хөхүүлнэ. Хэсэг амьдрал минь хамаа дуугаан үнэнд хүүлнэ. Энэ зөвхөн ганцхан би биш их их нөхдүүд эргэн тойронд үе нүгдийг хараад байхад их их нь бас залуу хойрог. Hustle like a bro homies энэ бол амьдралын тойрог. Газар амьдрал тойрог учраас махасан дот тундлаа Яа. Баруун зүүн. Уучлаа. Хойшоо хараа минь тогтоход бич гүтэл цаасаа гарган харайлган ногтолон хараал минь сонсох хүмүүс бүгд надад шоктосон. Хаач очиж бүгдийг нь би алдахгүй тогтоосон. Гэр бүлийн тулаан уур амьсгал нь хаан байна. Гэрэл гэгээ асар том хамны цаан байна. Тэр гэрэл гэгээнд хүрэхийн төлөө би хаазан дээрээ хөлөөтэй бай тултал хөллөөж байна. Урд таргасаад бүхэн зүрхийн минь нисгэж байна. Удаан би чадахгүй нэ зүрх минь тэсрэж байна. Надаас сарна охин төхөл тоохгүй гიშгэж байна. Улих зав надад алга амьдрал тэсгэж байна..